За юу цаан тэгээд аимшигэн сургуулийн эпизод 2-т тавтаа морил тэгээд шууд бичлэгэндээ орцгоё. Тэгээд бичлэг эхлэхээс өмнө subscribe хийж амжиг үзэж байгаа хүмүүс байх юм бол яг одоо subscribe дараарай. Баярлалаа. За хэдүүлээ нэг аимшиг буута олцсон. Энэ буунд гэтээ нөгөө багшиг бол дэмэжлэхгүй зөвөр юм. Яг нэг одоо иймэрхүү хан маныг бол нураа. Яа. Тэгээд сумтай сумны тоо дуусах юм бол би жижигэрнэ. Locked гэж авч байна. А энийг бас эвдэлчих л дээ. Яа дээ. Yes. За. Тэр дэшээ гарах юм аа, тий. Хөөй. Оо, энэ банц нь хураад байна, хөөй. No. Гялс гүүх юм бах та. Гялс гүүх юм бах та. Чадна штэ. Яа. Ямар амар имзэг юм бэ? Шууд туурч. Би буцъя. Шууд туурч энэ. Хагарч энэ. Ямар амар имзэг юм те? Oh my god. Яачна? Яачна хөөш. За гэхдээ зүгээр бидэнд хүч чадал зүрх зориг нэмэхээр адреналин rush байна хамт байна. Тэгээд бидний бичлэгийг ивент гэсэн адреналин rush та маш их баярлалаа. Тэгээд бүгд ээ хүч орцгоо. Аа. Хаан байна. Би тэлтэй. Яах гээд байгаа бэ? За энд нэг пазл байна да. Must be another way into the tower. Find it and we can rescue our friend. Кодыг олох юм байна те. What? Энэ юу юм? Аа, би миний 3 цифрийг олж өгөх гээд байгаа юм байна те. А энэ нэгийг тавилдсан байгаа юм байна. Энэ хэд дээр тусах нь? 385. Окей. 385. Ээ. О, бүр том тасдагч олчлоо. Окей. А та буу байгаа. Энэ арай өөр агсан хөлбөр биш үстэй. Биш байна. За за. Окей. Багш ойрхон дуурч байна. Fuck. Яг гад энэ тоглоомчаа. Хүнийг. Ноён хайдын одоо сургах арга, сургах хүмүүжүүлэх арга барих амар хоцрогдсон. Би физиологийн одоо хүчрхийлэл үлдэж одоо шийтгэл өгдөг. Одоо манай их хвчлэн Монгол багш нар шиг тий. За бүгд бишэлтэй уучлаарай. Гэтэ тийм юмнууд байдаг тий. Тэгээ энэ одоо хууль бус биз дээ. Тэгээ яагаад тэр одоо хүртэл ингэж багшлаад байгааг нь би ойлгохгүй байна. Би үнэхээр гайхаж байна гинэ. Цагнууд. За энэ өрөөнд ямар нэгэн хэрэгцээтэй юм байхгүй юм биш юм шүү. Тэ мэ. За за. Йой. Maybe it works as a key? Багшин дугаам уу? А багш тэнд сууж байна. Осоод ирлээ. Амар амар юм бие. Би мэпнүүд олох хэрэгтэй юм байна, тийм үү? Мэпнүүд дутуу мэпуудыг олж нөхөх юм байна тийм үү? Одоо жишээ нь энд байна тийм үү? Яа, одоо хоёрыг олох юм байна. Бидэнд юу нэг гэрэлний хэрэг байхгүй сте. Ханы гэвдэлчүүл багш сонсчин. Аюултай. Энэ ангийг л онгоох, энэ хаалгыг л онгоох юм байна л да мэпээ эвлүүлж гад. За энэ гэрлэр л ямарчсан бид нар харагдахгүйгээр л явах ёстой юм шиг байна тийм үү? Аа,
Яа. Яг гарч ир чаалга онгоолгоо тэгснэ. Юугаа хайгаад байгаа юм бэ? Багшаа. Би байхгүй. Юу н тэнд очиж сууч чадныг уддаггүй байх те. За буцаад орж ийн. Тэр дээр юм байна. Вент вен. Окей, за тэр тал руу л нэг иймэрхүү. Бид нэр юм олох арга алга. Окей. Энд нэг дөлхөр байна. Энд талаар яваад том шүс дээр. А! No! Багша. Багша 50 бай. Багша та. What? Хаан төрчихөө би. Багшаага намайг хайсаар байгаа. Би морьц юм бах та. Аа, ямар эвгүй юм бэ те? За зүгээр зүгээр зүгээр. Бид нар бол юу ч зөө яг үндэ. Нэг биш юм биш. Багш тэр өрөөлөө орж гараад исэн юм байна шүү дээ. What? Энэ одоо юу вэ? Би шал өөр газар хүрээд ир. А? Everywhere. Энэ газрыг мэднэ. Нуу тасдагч. Nice. За одоо 2. Brick in эвдлэх нөгөө юу маань ахгүй шүү дээ. Буу маань тэр биш дээ. Бууг зүгээр гэрэлд ингээд тавьчихсан те. Чаддсан бол аваарай гэсэн байж байгаа юм. Би чадчихул яах вэ? Чул яах вэ? Багш яагаад дуугархгүй байна? Багш шиш орж иржсэн те. You can turn off the security cameras here. Юу хугарч хагарч. Лок гэдгэнэ. Тэгж багшиг нам гүн байгаа дээр би мөрөөрөө зүгээр явж исэн дээр бах тийм үү? Оо. Камер гэрлнүүдийг унтраацаа. Одоо би чөлөөтэй сайхан явж болно гэсэн үг үү? Болон багш шаагур байгаа юм бол. Багш тэнд дуурж байна. Гэл сайчад хийч. Ял сайчад хийчи. Гүгэр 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 зүгэр гүг зүгэр гүг зүгэр юу ч таарлцаа хамаагүй. Багш таарлцсан ч хамаагүй зүгэр гүжчихэл хий. А, буруу.
Ki. А, боро. Вот. Чиний хулгайч. За за муу юм байна. А. За одоо англи хэлний тэнхим. О. Тэнд үйж штт. Ап ту тийшээ хүрх. Багш яга сонссонгүй. Ямар өгөөч ээ Үшэ Ямар өдцөн тэнийг ном бэ Ямар өдцөн балаа Oh my god Авца. Яхи. Авцоны яхи. Та зүгэр гүгэд юу ч болж исэн хамаагүй ажаал хий. Ингээл хийч. За баярлалаа. No! За багштай халт тулах мөч юм бид тээ. What the fuck? А трийг авах юм байна шүү дээ. Трийг аваад ийшээ ингээ гарах юм байна шүү дээ. Come on. Ша. А! No! No! What? Би ханас эхлэдэг байгаа юм бэ? What the fuck? Oh no, яхара би эндээс эхэлтий. Яаж байгаа? Шудар бус байна. Restart game гэвэл яах вэ? Би ханас эхлэх үү? Бахо. На март. Март. Хич бахо. Юуч бахо. Самбар дээр юм бичих цаашаа яв.
ёо. Э. Вакку, вакку, вакку. Э. О май гад. А? Доор үлдсэн багш яхаараа энэ ч бас. Доороо таган бэ. Доор үлдсэн багш яхахлаараа энд дуграад байдаг юм бэ. Ямар хэцүү юм бэ. Аа юу яриад байгаа юм бэ? Багшд түлхүүр байгаад хулгайлчих шиг. О май гад. За за. Ганц өнөөдрийн эпизод энэ үргээ дуусгая. Тэгээ та нарт таалагдсан байх. Бас л амар ядаргаатай тийм нэг төгшөөсөн юм айдс хүүцд автуулдаг нэг тийм сонин бүгийн тоглоом тий. За тэгээд subscribe хийж амжаагүй хүмүүс байх юм бол subscribe хийгээрэй. Тэгээд өнөөдөр бид нэрийг одоо ирч хүчтэй байлгаж чадсан адреналин раш та маш их баярлалаа. Тэгээд дараагийн хэмжлэгээр уулзтлаа. Түр бай.